За, дараагийн видео эхэллээ. Хоргын тогооноос буцаж явна те байлаа. Хоргын тогоо тэр дээр байгаа. Өөр л ингэж хавчуулаад. За, тэгвэл ингээ удаан явах юм. Үгүй яа. Тэгэхээр гимбал авмаар байна. Яг зүг гимбал гэдэг юм. Өө зөөр ингээ барайл гүгээ явчих. Тэгэхээр тэр чи өөр ингээ тогтворжуулчихдаг байхгүй. Энийг дунгаа дөөдө ганцаараа хошуучлаа л явж өгч ийн үү. Хад дамжаал. За, дөөдө. Энд болгоомжтой яваарай. За, энд орчин нэг тогоо байсан тий. Шүд өглөө. Харин би мэдсэн, би харсан. Хоёуланг харсан. Нөгөө нь цаана байсан. Тэгээ хоргын тогооноос гадна бид хэдийг ирэх замд хоёр тогоо байсан. Одоо харуулна. Өө байл наа чинь нэстэй. Тогоо чинь. Тэр цаана нэг байгаа сте. Тэгээ наа чинь нэг байгаа сте. За, одоо ийм шат руу явж. Тэр энэ нэг тогоо. Одоо бууж явах замд нэг энэ баг. Та бас дэлбэрсэн юм уу? Тий. Шатаар бууж байгаа болохоор аймар чичирч энэ бичлэг ёстой аймар чичирч байна. За, тэр цаа нэг нь, энэ наа нэг нь байгаа. Яг энэ мод модтой түрүүн оруулсан чинь цаадлын. Байл зүгээ битгий орлуулаа дээ хөөе. Ганцаараа битгий түрүүлээ яваа дээ. За, энэ нэг нь. Тэгээд тэр цаа нэг. За, маш хол алхаж ирсэн. Тэр дээр нөгөө гурав байна. Тэр байлаа. Дүүдүү. Одоо ийшээ ингээл Галт уулын лаавнууд сэрцэн авахар бол. А ээж ээжийг л байл да. Бичлэг хараад шууд далаж баллаа. Камер хараал. Сая харуулж. Шууд ирүүл. Энэ шатаар буугаад энэ ахисан аймар доргиж явж байна. Яаж юм. Бэлдүүд хоёрыг түрүүл явц. Тогоо. За, бичлэгээ дуусгая дөө.